Бид нар яагаад ажил хийдэг вэ? Мөнгө олох гэж, амьдрах гэж, эсвэл зүгээр л хийх ёстой болохоор лөө. Хүн дунджаар амьдралынхаа 90,000 цагийг ажил дээрээ өнгөрөөдөг. Тэгвэл нэг асуулт асууя. Та яг одоо ажилдаа сэтгэл ханамжтай байна уу? Хэрвээ тийм гэвэл яагаад үүнээс ч илүү байж болохгүй гэж? Харин үгүй гэвэл амлая. Танд үүнээс ч илүү олон боломжууд бий. Бид зүгээр л ийм л байдаг, ингээд л болоод байдаг гэсэн бодлосоо болоод өөрийнхөө илүү олон боломжийг хааж орхидог. Хүн бүрт одоо байгаагаасаа үргэлж илүү байх эрх бас боломж бий. Учир нь дэлхий өдөр бүр өөрчлөгдсөөр байна. Өмнө нь компаниуд биднийг сонгодог байсан бол одоо бид нэр өөрсдөө өөртөө тохирох компаниа сонгодог болсон. Олон компаниуд сайн ажилтан олдохгүй байна гэдлээдэг. Гэхдээ аргагүй шүү дээ. Бид нар өөрсдөө тэр компаниа сонгодог болсон юм чинь. Өмнө нь ажилд анкета өгөөд тэмцсэн болов яасан бол гэж хүлээд содөг байсан бол одоо тэгш шаардлагагүй. Аппликейшнаасаа хянаад л явах боломжтой болсон. CV-гээ амархан бүтээгээд л санал болгосон ажлууд дундаас сонгох боломжтой. Энэ бүх боломжийг Worki чамд олгож байна. Worki бол чиний сайн найз, зөвлөх, бас туслагч нь байх болно. Worki-тэй хамт боломжоо бүтээе. Аппендатад боломжоон тэл. Карьерийн цог цайв Worki.